Тримит. За бүгдээрээ сайхан амарцгааж байна уу? За өнөөдрийн хичээл арьс ус сумс буюу бүрхүүл эрхтний тогтолцоо үзнэ. За бидний биеийн гадуур бүрхэж байгаа бүрхүүлийн талаар үзэх нэ. За тэгэхээр бүрхүүл эрхтэн гэж яг юу байж болох вэ? За гарчгнаасаа ойлгомжтой байна тий. Арьс ус хумс. Өнөөдрийн хичээлийн агуулга нь бол арьс ус хумсны бүтц. За арьсны өсөлт ба хөгжил төлжилт. За усны ургалт. Арьс ба хучуурид бүрхүүллийн эрхтний тогтолцооны үүрэг. За арьсны гимтэл гэсэн ийм агуулгатайгаар хичээлээ үзэх нэ. За эхний хичээл бүрхүүллийн тогтолцооны талаар ярилцъя. За биеийн цөөн хэсэг нь арьс шиг хурдан шинжлэгдэж чаддаг. 1 минутад 30 мянган хайрс шиг үхсэн эсүүд шинжлэгдснээр сар бүр эпидермисийн гадна давхарх бүрэн солигддог. За эпидермис гэдэг нь бол арьсны анхдагч бүрхүүл хэсэг. За ус болон хумсч үүнтэй адил өөрийгөө засварлаж, өөрөө нөхөн төлжиж солигдож байдаг байна. За арьс нь хооллолт, амьдралын хэв маяг зэрэг биеийн эрүүл мэндийн ерөнхий байдлыг илтгэн харуулдаг бөгөөд байнга ил эрч хүчтэй хөдөлгөөнд байдгаас шалтгаалan одоо тууралт, толб, улаалт, экзем зэрэг бэрхшээлт өвчлөлүүд бас бий болж байдаг. За хортой бодисын нөлөөгөөр хорт авдар үүсэх. За хит ягаан туяа зэрэг бусад хөнөөлтэй цоцоргийн тусламжтайгаар арьс хит ургах өвчлөл бий болох зэрэг ийм магадлал өндөр байдаг байна. За тэгвэл арьс ямар бүтцтэй юм бэ гэж. Арьс, хумс, ус маань ер нь ямар бүтцтэй юм бэ гэж. За арьс, ус, хумс бүгдээрээ бие махбодын бүрхүүл тогтолцоонд орж идэг. За арьс нь хүний биеийн томоохон эрхтний нэг бөгөөд 3-аас 4 кг жинттэй байдаг. Бараг 2 м квадрат гадаргуу талбай бүхий биеийг бүхэлд нь бүрхэж байдаг байна. За энд одоо арьс ус хумсны бүтцийг харуулсан зураг байна. За хамгийн гадна талын зөөлөн одоо арьсын маань бол эпидермис гэж байна. За түүний дараагийнх нь давхаргыг бол дермис. За бүр дотоод давхарга гифодермис гэж ангилдаг. За дотоод давхаргаар бол одоо нөгөө бидний цусны эргэлт тийм ээ судсууд маань цусны судсууд бол явж идэг байх нь байна. За тэр дермисийн давхаргаанд бол одоо өөх тосны булчирхай хөгжсөн байна. Өөх тос байна тийм ээ. Гифодермист бол өөх өөхний эд холбогч эдгүүд байж идэг байна. За тэгээд эпидермис, дермис хоёрт бол одоо яг нь ус оршиж байгаа ийм хэлбэрийг харуулж байна. За арьс олон төрлийн эсүүдээс тогтсон байх бөгөөд хоёр үндсэн давхрагтай байна. Зарим эсүүд нь ус болон хумсны эдийг бүтээж байдаг. За арьсны бүтээц. Арьс бол зөвхөн хүний биеийг ус нэвтрүүлэхгүй бүрхэж байдаг нэмгэн бүрхүүл биш. Харин олон тооны өвөрмөц эсүүдээс тогтсон цогц зэрэгтэй юм аа. Түүний зузаан нь зохины хэсэг нь 0.5 мм нэмгэн байдаг бол хөлийн уул, тохой гихмит зулгар жилэгддэг газартаа бол 5 мм хүртэл одоо зузаан байдаг байна. За арьс хоёр үндсэн давхаргаас тогтдог. Гадар давхарх буюу эпидермис энэ нь голдуу хамгаалах үүргийг гүйцэтгэдэг. Доод давхарх буюу дермис энэ нь янз бүрийн үүргийг гүйцэтгэх бөгөөд олон төрлийн идүүдийг агуулж байдаг. Ийм давхарга юм аа. За дермисийн давхарга нь хүрлцгийн болон олон мянган бичил мэдрэлүүдийг агуулах, хөлс тос ялгаруулах булчирхай бүхий биеийн дулааны зохицуулахад оролцдог. За мөн цусны судсуудыг агуулж идэх давхарга юм аа. Дермисийн доор арьсан доор хөөхөн ид гэж байна. За заримдаа арьсны нэг хэсэг тооцогддог давхарга байх бөгөөд энэ нь хит халууныг тусгаарлалтыг
хангах нэмэгдэл хамгаалт болж өгдөгөөрөө чухал юм аа. За, арьсны өвсөн төлжилт яаж явагддаг вэ гэж? Гаднах эпидермис давхарга эсийн хуваагдлаар өөрийгөө тасралтгүй шинчилж байдаг. Түүний суурийн давхарга нь дөрвөлжиндүү эсүүдийг агуулах бөгөөд тэдгээр нь бол хурдан хуваагдаж доод давхаргаас шинэ эсүүдээр дээш түлхэгдэн байдаг. Дээд давхарга руугаа гарч ирдэг ийм онцлогтой. За, эсүүд дээш нүүн шилжэхэд тэд бүгдээрээ хоорондоо нэгт холбоотой өргөст эсүүд болж хөгжих бөгөөд дараа нь тэдгээр нь хавтгарч эхлэх бөгөөд кератин хэмээх ус нэвтрүүлэхгүй уургаар дүүрэн болж эхэлдэг. За, эцэст нь эргээд арьсны эс үхчиж гадаргууд гарахтаа бүрэн кератинчсэн хэлбэрээ алдаж бие биеэ дээр давхарлсан нэмгэн ялцсуудаар холбогддог. За, эдгээр эвэрсэн эсүүд нь өдөр тутам гуужин унахад доороос нь нүүдлэн ирсэн эсүүд нь тэдгээрийн байрыг эзэлдэг байна. За, эпидермисийн суурийн давхарга гадаргууд гарахтаа 4-7 хоног орчим болох бөгөөд хүн жил тутам 0.5 кг арьсыг гуужуулан унгаж байдаг байна. За, арьсны нөхөн төлжилт байрлалаасаа шалтгаалan арьс нь бусад эрхтнүүдээс илүү гимтэж байдаг байна. Тийм боловч байгаа хэмжээний гимтэл шарахыг түргэн хугацаанд нөхөн төлжүүлэх механизмтай байдаг. Хэрвээ арьсны гадаргуу гимтэж зулгарвал гимтсэн эсээс доторх зүйлс нь гадагш гуйжиж мөн нөхөн төлжих үйл явцыг өдөөж өгдөг байна. Цусны ялтас болон цус нүжрүүлэгч уург фибриноген бүгд нийлж ширхгүүдээр тор үүсгэн цус нүжирч эхэлмэгц цусны улаан эсүүдийн ширхгүүд хоорондоо барьцлалтаж эхэлдэг. Энэ хооронд эдийг бүрдүүлэгч ширхэг төрөгч эсүүд энэ хэсэгт цуглах ба нейтрофил гихч нэрлэгдэх цагаан цогцос гимтсэн эс ням болон элдв бохир зэргийг гадна биетийг залгиж цэвэршүүлж эхэлдэг. Нүжин айжмаар хатуурч доорх эд нь эдгэрч эхэлмэгц шингэнээ гадагшлуулж тав болно тогтдог байна. За, ийм байдлаар арьсны нөхөн төлжилт явагддаг байна. За, үсний ургалт. Үсэн дотроо кератинаар дүүрэн үхэж хавтгаарсан эсүүдээс бүтдэг бөгөөд хамгаалах гол үүрэгтэй. Үсний гол болон булцуу үсний поликул нэртэй нүхэнд оршиж идэг. Үсний булцуунд үсүүд нэмэгдэхэд суураас үс ургаж эхэлдэг. Өөр төрлийн үснүүдийн ургах хурд адилгүй байх бөгөөд хуйхны үс өдөрт дунджаар 0.3 мм урт ургадаг. Гэхдээ үс тасралтгүй ургаад байдаггүй. За, 3-4 жилийн дараа үсний поликул идэхгүй үе шатанда шилжих бөгөөд үс суураараа суурай ундаг. Үүнээс хойш 3-6 сарын дараа үсний поликул ахин идэвчж шинэ үс ургах эхлэл болж эхэлдэг. За, ингээд ерөнхийдөө бол үсний уг буюу тэр үсний булцуу бол их чухал үүрэгтэй үсийг ургуулхад. Тэгэхээр булцууны тэр хэрэгцээт бодис болох бодисыг би болгохгүй хангаж өгөхгүй байх юм бол өвсөлөл яах нь өвхөж эхэлдэг байх нэ. За, тэгээд 3-4 жилийн дараа гуйждаг үүний тусламжтайгаар шинэ өвстэй болдог байх юм а гэсэн ийм зүйл байна. За, хумсны бүтэц. Гар болон хөлний хумс кератин гэж нэрлэгдэг хатуу ургийн ялцснаас тогтно. Ургалт нь хүний хумсны уугийн арьсандор явагддаг бөгөөд хумсны ууг хэсэгт эсүүд кератин ургаар дүүрч хумс чөлөөт ирмэг рүү урагш тасралтгүй түлхэгдэн ургаж идэг. Хумс 7 хоногт 0.5 мм орчим ургах бөгөөд гарын хумс хөлний хумснаас илүү хурдан ургаж байдаг байна.
Арьс ба хувчуур ид. Арьс нь биеийг хувчих, доороо байнга эмзэг идэг хамгаалах амин чухал үүрэгтэй бөгөөд мөн хүрэлцгүй мэдрэхүйн чухал үүргийг гүйцэтгэж байдаг. Арьс нь арьсны гадна талын давхарга эпителийн өвөрмөц төрөл бөгөөд эпител нь биеийн дотор өргөн тархсан ид бөгөөд биеийн бүх гол хэсгүүд болох эрхтнүүдийг бүрхэж доторлож байдаг байна. Хүрэлцэх мэдрэхүй нарийн бүрдэл юм. Хүрэлцэх мэдрэхүй нь арьсны хоёр давхаргын доодох давхарга буюу дээрмэст хийх нь байрлаж байдаг. Хүрэлцэх мэдрэхүй мэдрэлийн эсийн нарийнхын төгсгөл бөгөөд хөнгөн хүрхээс эхлээд өвдөлтөд хүчтэй даралтыг мэдэрдэг хүлэн аавар буюу рецепторта юм аа. Эдгээр нь олон тооны бичил мэдрэхүйн эдээс тогтох бөгөөд биеийн дотор янз бүрийн байрлалтай байна. Арьсны хумсны толин чинээ хэсэгт дунджаар 1000 орчим төрлийн хүлэн ааварууд байна. Нэг хурууны үзүүрт 3000 гаруй хүлэн аавар байх бөгөөд тэдгээр нь зөөлөн хүрхийг нарийн мэдэрч байдаг. Мэдрэхүйн ширхгүүд нь мөн үсний үгийн хэсэгт байх бөгөөд дээрмэс дотор поликулуудыг орооч байрлсан байдаг. Хүлэн ааваруудын ялгаатай төрлүүд нь тодорхой төрлийн сэрлийг хүлэн авдаг боловч бараг бүгдээрээ ихэнх сэрлийг хүлэн авах чадвартай байдаг. Энэ нь тарих ирж буй янз бүрийн мэдрэлийн сигналуудыг ялгаж таньж дахин нягтлж тухайн мэдэрсэн зүйлээ хатуу зөөлөн халуун хүйтэн барцгар гүлгэр нойтон хуурай зэрэг хөдөлгөөнтэй хөдөлгөөнгүйг тодорхойлдог чухал ач холбогдолтой юм аа. За, арьс бол ерөнхийдөө дулааныг зохицуулдаг. Арьс ба үсийг үснө бол одоо хамгаалах үүргийг гүйцэтгэж байдаг, хүрэлцэх мэдрэхийг мэдэрч байдаг. За, гадаад орчноос хамгаалах дотоод орчныг тусгаарлах ийм үүрэгтэй байдаг байна. За, арьсны гинтэл ба өвчин. Арьсанд биеийн хамгийн хурдан хуваагддаг эсүүд бай агуулдаг. Арьс нь өөрийгөө шинжлэх тогтолцоонд үүсдэг бөгөөд янз бүрийн ургалт, хавдар зэргээс зарим өвчнүүдэд шалтгаалдаг. Биеийг хамгаалах эхний бүтцийн хувьд арьс нь нянгийн болон бусад бичил биетний халдвар, мөөгөнцөр зэргээс хамгаалан хашлын тууралдад хариу урвал үзүүлэх чадвартай байдаг. За, арьсны өвчний жишээ нь арьсны хорт хавдар, тууралд, батга, минг, хатаг, бундуу, үү, шарах, түлэгдэх, хөхрөх, цэврүүдэх, наран түлэгдэх, үсний хаг бий болох, үс унах зэргээр арьсны гинтэл өвчнийг илэрхийлж болдог байна. Тэгэхээр арьс бол өөрийгөө шинжлэх тогтолцоонд байдаг бөгөөд ургалт, янз бүрийн ургалтыг эсвэл хавдар зэрэг өвчнүүдийг харуулж байдаг байх нэ. За, энд бидний харуулж байгаа дээр дурдсан өвчлөлүүдээс арьс бидэнд яаж мэдэгддэг вэ гэдгийг харуулж байна. Хоол тэжээлийн дутагдал, харшил, тийм ээ. За, мөн одоо нар салхинаас хамгаалж би эргэтэн яаж өөрчлөгдөж байгаа. Арьс муу байдал нөгөө дотоод эргэтэнтэй бас их уялдаатай гэж байгаа шээ, тийм ээ. За, энэ болгоноос шалтгаалаад гадагшаагаа ингэж илэрхийлж харуулдаг байх нэ. За, ингээд өнөөдрийн хичээлийг энд түргээд дуусгая. Анхаарал хандуулсанд баярлалаа. Хичээлээ сайн бичээд сайн уншаарай. Баяр таа.